Улаанбаатар хотын төв зэг үн цэнтэй бүсэд байрлалтай олон улсын 5 хоттой зочид буудлын жишгээр баригдсан тансаг зэрэглэлийн VIP Minister Tower төсөлд цөөн тооны худалдаа үйлчилгээний талбай болон орон сууц үлдсэн байна. Тус төслийн зүгээс худалдаа хөгжлийн банктай хамтран сарын 1% хүүтэй төлбөрийн онцгой нөхцөлийг санал болголоо. Шангрила төвийн хойно байршилтай ерөнхий сайд асан Гиндэнгийн амьдарч байсан түүхэн суурин дээр сүндэрлсэн 22 давхар тансаг зэрэглэлийн Minister Tower нь 1-ээс 4 давхартай худалдаа үйлчилгээний нэгдсэн төв, 6-аас 9 давхартай өндөр зэрэглэлийн офис, 10-аас 21 давхартай тансаг зэрэглэлийн орон сууц, 22-оос 23 давхартай тансаг зэрэглэлийн пентхаусыг төлөвлөсөн байна. Манай Minister Tower төсөл нь худалдаа хөгжлийн банктай хамтран урьдчилгаа 20% төлөөд сарын 1-ээс 125% хүүтэй онцгой зээлийн хөтөлбөр гаргасан байгаа. За, энэ одоо яг зээлийн хөтөлбөрт хамрагдсанараа болохоор сарын одоо 125 хүүгийн зөрүү болох 0.25% хүүг нь одоо 3 жилийн хугацаатай Minister Tower төсөл маань одоо хариуцсан төлж байгаа. Одоо манай дээр бол одоо 68-аас 252 м квадраттай одоо талбайтай офисууд дээр сонголт байгаа. За, орон сууцны хувьд дээр бол 68-аас 164 м квадрат 2-оос 4 өрөөний сонголтууд одоо маш цөөхөн үлдсэн байна. Энэхүү ховор боломжийг ашиглан Улаанбаатар хотын өсөн нэмэгдэх үн цэнтэй байршилд тансаг зэрэглэлийн VIP орон сууц болон офистой болохыг урьж байна. Үзэгч та бүхэн 77 12 11 88 99 11 57 78 дугаарт холбогдон дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой.